За хай манахаа тэгэхээр бүр маш удаан хугацааны дараа супермаркет ажиллах гэж байна. Тэгээд ягаад амар удаан хугацааны дараа тоглож байгаа вэ гэхээр Риананы амьдрал дээр өөрөө яг дэлгүүр нээсэн байгаа. Тэгээд тэр дэлгүүрийнхээ ажиллаар маш завгүй байгаа учраас энэ супермаркета ерөөсөө анхаарч чадсангүй. Тэгээд одооноос сайн хараад тоглоцгоо гэж бодлоо. Тэгээд бичлэгэн дээрээ лайк зүрхээ дараад зэрэг бас гоё комент бичиж болш. Тэг эн чи яадаг лээ? Би одоо бүр мартчихсан штеп. Яадаг лээ? Яана манахаа. Би бүр ингээд ажил урт хөмстэй алдсан чинь нэг л явж чаддаг. Яа юу болตก лээ? Оо төлөх байх юм гарчсан. За надаа 2900 байгаа юм байна зөө. Надад эштэй. Дэлгүүрийн нэрээ асуулж болдго юм бай. За маркетэн дээр юу холтож авбал зохимжтой вэ? Би одоо яг амар олон ундаатай болоод зүс ш нэр хэдүүлээ. За утгагүй л энэ миний нэнэ заа юу. За кофе захиалаа. Энэ дээр одоо дээр ямар нэг юм тавиаг байсан бэ? Энэ доор юу байсан бэ? А тос байсан байна. Тэр доор юу байсан бэ? Тэр доор энэ надад юуны зураг. За бараа захиалаа. Тэгээ ер нь дэлгүүрээд нээ да. Тэтэ бүр мартчихжээ. Яаж тоглолтог моолдог. Үнэхээр мартцаа. Кофе нэгийг захиалаад энийг авчий. $200 гэж байна. Алимны шүүс байхгүйсэн байх. Ингээд өндөг хямдэрсэн байгаа юм байна. Олныг авчий. За хэдүүлээ нэг агуулгатай болохгүй бол ер нь л хитүүдж байгаа юм байна да. За алимны шүүс. Би нэг өөр хайшлуулсан дэлгүүрээ ямар хөө юм байсан бүр мартчихсан. Итлээл удаа хугацаанд тоглоаг байсан. Одооноос буцаал супермаркета гоё ажиллуулаад эхэлчихий. Тэн чинь бүр яг амар хөгжөөд бүр амар юу болсон юм бэ тий бүр ингээд айгүй худалдаа авахч нартаа болоод айгүй олон төрлийн бараатай болоод би яг сандрал толгой эргэл яана чадах юм болов уу гэл. За дэлгүүрээ нээцгээе. За маш удаан хугацааны дараа. За одоо яаж хариулт мариулт өгдөг вэ яана? Наад дэлгүүрт ч аа хүн орж ирж юм авдггүй мө гэв. Авна штэ одоо авна штэ. Одоо л нээж штэ гэж юм. За орж ирээрэй дэлгүүр. За одоо өөрөө гарч бүжгэлж бүжгэх хэстэй болоо ингээд сууч маа те. Дуулч молаа. Яа ч нэр мэрээ салмар байна те. Энд байршил болохгүй байгаа юм болоо маа дэлгүүрээ. Маа л өртгөн орж ирсгээ маа танаа битгий санаа зов. Одоо эн чи орно. Тэр. За яана хүү яадаг лээ. Яаж тооцоо бац гэдэг лээ. Тэр аюу олон л хүн орж ирж байгаа зүтэй. Харааж. Хит юм бэ? Хит юм бэ? Оо хит юм бэ. Олон юм аваарэ. Оо яй. Ямаг гой вэ? Ямаг гой вэ? $3. $3 97 50. Хитгэлээ хэр. Би ингээд нөгөө буруу хариулт өгсөөр хагаад яаж өгдөг юм бэ? Яаж өгдөг лээ? Ангидаг лээ ёо. Би нөгөө буруу хариулт өгөөд хаширсан. Намайг чи ээстэ наадах чи ээстэ хулгаан мулгаа гэд би тэгээ загнуулаад нэг имэт. 22 гинэ ёо. Ямар дарамттай. Юм бэ 50 хэд юм бэ? За би бүр тооцоо мацаа хурдан хийж чадхаа болжээ. Уучлаарай. Удчихад уучлаарай. Тэгээ сайжирна. Тэснийх амар дараалал мараалал бол үс хэрэг хэцүү бол байх болох шиг те. Аа би чинь бүр эндээсээ касаасаа буухтаа заавал бас ингээд хэтэн хэцүү юм бэлээ. Ингээд сүултээ ингээд эндээ бас донтд юм байлаа шүү. Би ингээд бүр дэлгүүрийн ажиллуулаад бүр донтоод тэр донтсон. Тэгэд би энэ толомоо бүр шүнжэн толомоор сайнч байг. Яна тэр хүмүүс ч за ингээд тэр очролт өстө балаа юм. Балааг нь аноо. Би кас өндөг тахгүй болчих одоо бараанд байхгүй байна мэн. Гачин дэлгүүр юм л үргэ. Дарамтлаад идэх юм аа энэ хүмүүс ч. Яна тэр сүү юм уу юмнууд ингээд дуусах. Гэтэ их мөнгө олж байна. Гоё байна. $100 юм уу тэр ялцчихв. Яна юм ямар ч үс байхгүй байх гэж юу одоо тэг яг зөвөн гараад байхгүй юм энэ тийг аваад идэх юм аа тамтай тэг би бали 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 бали
Балай. Балай. Юу ямар ч үс байхгүй ингээд байгаа юм байгаа ч тээ. Балай. Дэлгүүртээ бүр гэрэл мэрэл юмгүй бол эмхтэн юм байж байгаа ч тээ. Нэр арайч тээ. $1.10. Яна тэр дээр бас юу дусч ба. Одоо ч цэхэлж авна гэж бодлаах л та. Яна энэ бүр яванда бүр амар олон бараа марат болох нь тээ. Оо 9 цаг болчтын гинэ. Ирээд Ям бё ямар амар царай. За уучлаа. Яа. Бас лайлах юм аа. Мөнгө тутуу өгөөд гаргаж марахаар амар ууралч муурал. Яа на тэр юмнад бүгдээрээ дуусчихсан юм уу? Ой ой өөрөө дэлгүүр хаалгаа мөрөж хөрөө пипер. За энэ аваар хана цэгцлээд хоосон болохоор л гоё идэх та. Ой ой. Устай шууд гоёх чи. Сүлээтэй, сүлээтэй. За дүүрэн л авш. За за за. Бара байхгүй юм гэхэл бүр яана гэлтэн төш. За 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 дэлгүүр хаачдөө одоо юу их. Дэлгүүр яаж хадгалаа тэгж хадгаш. Билээ төлсөн, бүтээгдэхүүнүүд авсан. Ой, би энэ дэлгүүр хаан барааны үнийг буулгая. Савта усны үнэ буурчих. 2.64 юм уу? Тэгвэл нэг кичээл. Тэ юу нөгөө юу нэг үнд. Би өгс амар үнтэй зараад тэгснэ өөрөө ингээд дэлгүүр нээснэ. Йой би тэр толом дээр арай л үнтэй юмнуудаа зардаг гэсэн байна гэж бодсон. Оо тийм ээ хэдүүлээ ийм юмтай боллоо. Гоё шүү. За за одоо зүгээр амшигтай олон юмнуудыг бүгдийн зүгээр захиалал талах энд үсэн байна. Энд үсэн. Амшигтай их юм зүгээр бүгдийн захиалал тэгэл агуулгатай хийгээд ээ. Тэгэд усны үн буурсан багассан байгаа учраас сэдүүлээ. Уснууд бас худалдаж авах. За агуулгатай боллоо амьртай чи. За өндөг байгаад байгаа. Зэгэс юмнуудаа худалдаж аваад бараг бүх л юмнаас нь за ус байгаа юм байна. Тэгээд ус авнаа сүү сүү. За нилээ юм авах нэ. За эндээс нэг өчтсөн. Энийг зүгээр аваад тавьчихье. Талах 3. 2 горил. За энийг авцсан. За кофе нас нёгийг аваад суу 2-ыг аваад эндээс 2-ыг аваад за зөв бүх юмудаа аваад өрөөд тэгээд үу ёй ёй оо хорхи. Ингээд ингээ унаа ичдэг юм штт. Ингээд өрч тавьч угнацд гоё шүү. За дөрөгч. Эвэхтэ бараага ямар амар үнтэй зардаг гэсэн бэ? Бурхан минь. Өөрөө өөрийнхөө үнтэй зардаг гэсэн хараад зүгээр шокнд орчих шин. Хин авах юм бэ тэрийг бод. Ань чи зүгээр ус хэмтэн болохоор авчихсан. За талах ол өргөтнө. Тэгтээ бараг дахиад нэг карцэг талах. За одоо энэ агуулгатай бас тавилга авахгүй бол агуулгах маань амар замбраагүй болоод байна. Хөөе, тэнд аа нэг цай ус шүү дээ. Би сая цай захиалаагүй юм тий. Бих тий юм амар үнтэй зардаг гэснаа л гайхаад байна. Гайхаад байна уу. За өөр бис энийг бас авъя гэж бодож байгаа мартчих шиг боллоо. Маа дэлгүүр өг нэгдэл шууд хүмүүс орж ирдэг гэсэн бол болжээ. Аа өндөг тийм амар үнтэй. За болчих үнийс болчих. Болчих л тоо ингээл манайх өнөөдөр ингээд огцом хямдарч байгаа шүү гэж. Огцом бүгдийг нь хямдруулаад. Хямдруулаад. Оо ямар гоё. Ингээд амар их юм авч байгаа хүмүүс харахаар баярлдаг юм байлээ. Ингээд тоглоом дээр ч гэсэн өөрийнхөө хандлагуур дээр ч гэсэн. Тэгээд ингээд бэлэн мөнгөөр биш картаар өшлүүлж байгаа хүмүүс бас их. Яна юу гүнтэй гэж вэ? Нөгөөх нь би яг харж амжихгүй. Тэ мөнгөө яаж буцаагаадлаа ингээ буруу өгсөн мөнгөө. Тэр кофе дуусах нэ, кофе. Гэс захиалаад хатрид ихгүй бол.
Мөрөн ямар их юм захиалсан чинь. Зарим захиалах таг байх юм. Төө. За цэц ингээ үүдэнд нэг хөлн дээр нь сайхан орхичдаг тий бүр амар. Нэг юм их тэр цаан за өнөөдөр нь ер нь өөрчлөе дөө. Үс амар үнтэй. Би бүр салат юм шиг л мангар их хүн үнтэй зардаг гэсэн байна юм уу да. Гэрлээсээ. Миний гэрл мэрлч чаас дэлгүүртээ ганцхан гэрэлтэй за. Йоо яанта. Энэ байдлаараа яанта. Тэгээ миний яг амьдрал дээр байгаа дэлгүүр мэн болохоор нь штэ. Баян Монголын замын эсрэг талд тэгээ Paradise Plaza-гийн 4 давхарт 421 таатад байгаа шүү. Та яд үзэрээ за. Тэр нь бол барайл тоглоомын дэлгүүр гэж хэлж олно дөө. Тий. Милк. Оо тэр чинь сүм үйс юм уу? Лээ, наа чи дүүрэх юмд байгаа штэ. Ёо. Өөрөө ингэ дэлгүүрийнхаа сүт тэр нэг 6 юутэй сүг тэр их чадчихлаа би авчраагүй баха. Имска. Оо талх зөндөө байсан юм шиг. За цц. Тас өндөг байгаа юм надаа өөрчлөл. Тац. Окей, ку. Тэгээд бусд нь ер нь байхгүй юм даа. Тэсэн цаг болсон. Шаал худлаа. Саяны юм өглөөл гарлаа. Юу ч вэ? Гэтэ энэ зарим хүмүүсийн царай бүр арай л амар юм аа ёо. 50. Би ингэ шил зүйлсээ дахиж ингэж харч маарай. Оо яа тэр хараа. Бороо юм хийч мэхт. Ганц хүн дээ. Мухатай ингээ ганцхан юм хавж байгаа хүмүүс. Яа ээ тэр над ч уусаа байхгүй би захиалаагүй уусаа байхгүй тэгээ яах юм. Дуусчихад байгаа юм яах юм шиг ингээд нэг игнийхээр нь дүүргээд одоо хэдүүлээ дэлгүүрээ том болох юм аргашсан юм. $30,000 талц хүрхээ л хүрхгүй юм болов уу? Хүрх байх гэж найдаж байна. Тэгээд хүргээд хэдүүлээ. За баг сөүлэн өвшүүлэгчтэй. Зөндө тавилахтай болох хэрэгтэй байна. Тэгээд оранж жуус хийж байгаа зам байна амар баг байгаагаа. Энийг зарагтахаар маргааш энэ дээр нь оранж жуусаа тавинаа. Тэгээ талх байгаад байгаа. Усаа дүргээд, тосоо дүргээд, үлцэн юмудаа өлөц эхэлээд. Зөндөө хөргөгчтэй бас зөндөө тавирт авах хэрэгтэй юм байна. За цахасаас. Хаад өглөө. Өглөө нь өргөжлөлцгээе. Йоо, бүр 11 удаа миний ингээд бүтээгдэхүүнүүдийг үнтэй байна мэн гэсэн баахгүй юу?